За майх ч амар халуун. Өдөр боллоо халууцсан. За майх ч гэхдээ энд олгоно санаа. Хожих хожих. Сэрээд. Баяраа шүн гараа авчихсан. Айцсан нэ. Баяраа айцсан. Би энд байна уу? Чи айцсан бэ үе? Хад чинь нухаад машинд орж байгаа. На хадан дээр ч удаж чадахгүй машинд ондоо. Эй, за, өглөөний мэнд. Good morning. Good morning my brothers. Яас баяр яас нана юу жоо? Юу их вэ? Үгүй энэ харин хадан дээр майхнаа орчиж. Өө босооч борсо борсо. Борсоохо, борсоохо. Гажоохо, гажоохо. Можинка можинка. Та на халуун наранд халуун майхандаа өглөө штэ ой гараач ой. Сайн байцгаана уу? Сайхан амарцгаа уу? Та яав дажгүй юу? Дажгүй дээ. Басаа чи халуун наранд ингэж хөвдгөр бид нартай хамт усанд ороод, саунд ороод, бильярд тоглоод хөгжилтэй өнгөрөх байлаа. Угаасаа одоо ч гэсэн бид нар барсаа дургу хэвээрээ л байна. Нэг тийм сэтгэлд нэг сонирн болцсон байхгүй юу? Өглөө нүүгээс өтөж машин амар халаа байлээ. Өө нэг нь алга болчих. Можхоо яасан бэ? Можгоо энд байна. Найруулагчаа та чанга эргэсэн штт. Өлсөөд байна гол харлаад байна. Идэг ч байгаа. Эдгээр чинь нэрээ үлэн зүйл мө яваа шүү дээ. Чипс идээстэй. Тэр бү чи юу болдгийг? Чипс. Уун амар гоё инээмээр л. Даач тэгэл алга. Хөө манай дөрөв өлсөж гин үү? Өлсөж гин үү? Яаж ийн үү? Өлсөж гин үү? Манус гайгүй л дээ. Гэхдээ нэг чипс өгөөд нэг ус авъя. Карантины ус уугаад удам ам сангаад байна. Үгүй яг идэх. Нарлаг сайхан өглөөний мэндийг хүргэе. Хоёр багийн оролцогчид өчигдрийн даалгаврын гүйцэтгэхийн дагуу нэг нь тухлах сайхан амарсан ч хоёр чипснээс өөр юу ч идээгүй хүмүүс өлсөх нь аргагүй. Харин жүжигчин Баярбат майхнаа буруу газар барьж тухгүй амарсан бололтой шүү. Өнөөдрийн олон даалгаврыг давахын тулд Resort World тэрч хотелийн амттай сайхан хоолыг зооглоцгоё. Намтай идэв шиг байна. Яг бод томсон хүмүүс шиг идэв шүү. Танах чинь юм идээгүй. За. Сайн сайхан болцоорой. За сайхан олцгоорой, сайхан олцгоорой. Түн дааш нухаагүй. Гайгүй. Амар халуун биш бас. Цаг найсалцсан гайгүй гоос тий. Нэг нэг ажиллахгүй гэж. Хоол бол өөрөө хайр юм. Хайр бол мах юм. Юмаа сайн мэдээ идээд аваа. Найруулагчаа энэс нэг хэдэн хавраг кармалчж болох уу? Бичлэг ээ. За. Юу нэ? Тэмцэнэ юу? Юу юм? Юу юм бэ? Өчтөр арай та нарын нэг нь хоол идэх гэж манай нэвтрүүлгийн багийн найз биш наарлаа. Аа? Эдний баг уу? Одоо эдний. Хоол гэвэл манайх. Авдраа өстэй. Юу гэсэн? Та нар болтой би ахын чамгаар 10 цас өчөж идэг. Бэлэн гомоо аваад ирээ. Ах нар хуурлаа нөгөөд нь. Ах нар хуурлаж яадаг юм чи маа бид нар бид нар чи өдөрлөнс өшөөж идэг юм шүү дээ. Үгүй та юм. Адилхан л ингээд үгүй сая ингээд бичээ ид чинь тэгээ чипс ид чинь тэгээ яа юу ч авахгүй шүү дээ. Зэ ёо тэгэл дээ. Үгүй үгүй. За тэгээ тэгэл дээ. Ой байгоо. Би зүгээр мөнгө өгөөд хоолнд явуулдаг юм байна. Наац тийм наац энэ өөр мөнгөтэй биш. Дараа явсан байхгүй. Эдгээр чинь мөнгөтэй шүү дээ. Байхгүй л. Мөнгө байхгүй. Би дараа нь өгчэй гэсэн бохгүй юу? 10 цаасанд идэв юм аваад иргээд тэгэхгүй ганц чипс идээд унтна. Энд чинь явшаа. Чи ямар муухай. Наа чи эвдүүлэг байна. Алдар мэндэ нэвтрүүлгийн багийнхныг найрна гэж харин ч нэг байхгүй шүү. Эр хүн хэлсэндээ л байх ёстой. Одоо харин сайн идээд аваарай. Өнөөдөр ч гэсэн хоолгүй хоцорч магадгүй шүү. Бүгдээрээ сайн задсан биз? Өнөөдрийн тулаан эхэллээ шүү дайчид минь. Хоолтой тухлаг сайхан өрөөнд хонохыг өрөөгөөд даалгавруудаан эхлүүлцгээе. Эхний даалгавар бол оройн хоолны төлөөх тэмцээн байна. За одоо хоол гэсэн арай өөр. Хоол таалагдсан мэт. Яа тий ёо ёо. Йоо. Өлгөж юу шүү дээ. Аргагүй. Өнөөдөр алдаад өгнө. За юу. Өнөөдөр дахиад манай ингэж хамаагүй. Дахиад манай хонцоо. Оройн хоол. Оройн хоолыг хэрэг одоо үзэж байгаа юм шүү заяа. Окей. За, оройн хоол. Оройн хоолгүй. Чи эн чинь зүгээр ингээ оройн хоол биднийх гэж биччихтэй. Чи дар дар. Оройн хоол. Оройн хоол. Оройн хоол биднийх шүү. Олимпийн шалгарсан аргаар дагуу Барилгын барь гэдэг. Нарийн Яагаад таашаал да яагаад байгаа юм? Яагаад Өө энэ Өө тэр хараа. Өө өө өө. Өө харцаа өө. Өө өө өө. Өө харцаа өө. хараад байна шүү дээ. Өө. харж байгаа. Өө харлаа. Болцоо. Харцаа сольж байгаа шүү дээ. Болчлоо шүү дээ. Өө. За 1 2 3 Орой хоол биднийх барилгын маргын октоудаа. Од алдар шагаа тамир. Би хинтээ. Можтой. Би шагаатай. Тамираатай би. Миний бид шатгаа гаргаад байна. Би чи урааш. Зүг зүг мэн. Алдраа хязтаа. Ор ор. Сүүлчээ. Гүрэ. Энэ удаагийн тэмцээн дээр та нарт боломж олгоё заяа. Гүүгээч. Юм чи заяа. Ус байна уу? За. Манай хасан шүү. Ус байна уу? Ус өгөлтөө. Үнэхээр нөгөө нэг яга тэмцээн дээр гардаг штэ. Ой тэмцээн эхлэхэд нөгөө нэг ярьж ирсэн штэ. Бидний хүн зууччгүй нь зууч уун гэдэг. Божиг огоод гүйцэхгүй байна. Яасан ч гүйцэхгүй. Арай хурдан байна. Шагаад дээр ороод уулын яг энэ тэнцээ яаж байгаа. Тэг шагаад дээр. Тэг явах явах манайхсаа хоцсон юм чи байсан. Баярбатын баг дахиад оройн хоолоо авчиж чадлаа. Харин жүжигчин Алтан шагаа хөлн гимтэлтэйж багийнхаа төлөө үнэхээр айчин байлаа шүү. Хөө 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 баяраа. Бичээ бичээ оноос шүү. Оноос шүү. Зөвөр хоёр багтаа нэг нэг нөхчүүд яа. Маа. Чи ч уухгүй тэгвэл. Та нар ч уухгүй заа юу. Сүүл. Яа. Хүүх. Мэдхгүй би бид. Цаашаар зуугаас тий. Энэ зүгээр. Энэ бүр албаар юм тий. Миний дээр нэвтрүүлэг дуусна гэдгийг байнга бод. Найруулчаа. Нэг санаа байна. Нэг том ус хоёр баг хуугаад авчих. Хуваагаа нэр өгөх нэ. Тэр нэг баахан хоол идсэн болохоор та. Усан чинь бас зүгээр өгмөр байгаа юм. Тэ чи юу бэ? Засан юм ааш. Усан авнаа. Усан авнаа. авах юм уу? Тэгээ зүгээр авах. За. Даалгавар гэж. Одоо даалгавар гэж авах. Цангаж байгааг мэдэж байна. Хоёр баг хоёулаа устай болох нэг боломж бий. Багийнхаа нэг гишүүнийг бусад гишүүд нь олсоор тэнцвэрийг нь олж өргөн газар байрлуулсан савтай уснуудыг 30 секундын дотор түүнэ. Хэдэн сав ус авах нь өөрсдөөс чинь шалтгааллах нь байна шүү. Явсаа. Яв. Яв яв. Нат нат наш наш. За боломжоор. Уусаа хайлж хамгаалж байгаа. За хоёр үзүүрээ шиг. Хоёрыг ингээл ингэхээр өстэй баг унж. Явсаа. Бүр цаатаас эхэлж штэ. Айгуу. Амжин. Авсаа яваа. Авсаа яваа. Авсаа. Ус бол чандман эрдэнэ юм. Энэ үгийг санаарай. Хүч хөдөлмөрөөр олсон усаан гамнаж уугаарай. Дараа нь усгүй дахиад цангах чинь билэгүү. Би чамайг бичвэр юм даваад ирсэн болохоос хүн алаадах гэсэн үү? Улсын хурлын гишүүн Дорж хоолоогоо боомлон амиа орсон байдалтай олдсон талаар Баттай их сурвалж Ганц өдөр хэвлэлээр бөмбөгдүүлээд өглөө юу? Надтай үзмээр байна. Энэ юм дээр гонгоор нэргүүлсэн. Хүүгийн мав. Би одоо хинт итгэх юм? Шагаагийн хүчинд л манайх нэг хоолтой. Тэглээ. Шагаагаа авчих юм уу манайх? Биш манайх тэгвэл хоолтой болсон шагаагаа Шагаагаа авчих уу? Алдрааг бол авахгүй шүү. Яг би бол ер нь гүйдэг байсан. Бас манай 10 жилийнхэн мэднэ. Гэтэ хөл гар бас тэ хөл гар жоохон Тэр дурсамж чи 10 жилдээ чинь үлдэж тээ. Гэтэ бас үдсэн шүү. Үдсэн шүү миний ах бас та нар бас. Зүгээр байгаараа. Хүлөө бүтлээ. Баяр хүргэе. Чиний хэднээ баг хоолтой олцсон. Тий. Танах оройн хоол. Устаа манай устаа. Манайх 6 устаа. Гэтэ өчтөр шүү дээ бид нар шүү дээ хоолгүй заяа. Нүм үү хям чипс шүү дээ алдаа болсон шүү дээ. Тэгээ усгүй тэрний хажууд бид идсэн бас 6 устай. 6. Тий. Түрүүний хоол чинь бол бас нэлээд уйл даахар хоол байлээ. Биш би юмыг яаж мэдэхүйгээ сүүлийн үг амар идсэн шүү дээ. Би бол зарим нь ходоод руугаа зарим нь ууш руугаа хийсэн байгаа. Ороо уушныхаа гарч ирээд ичээ. Зөөлөн орны төлөө оролцогчид голын хатуу ирэг дээр өрсөлдөх юм. Санаандгүй байдлаар таарсан багийн хоёр гишүүнийг голын хоёр цахад олсоор бэхлэн холбов. Хэн хүчтэй бяртай байж өрсөлдөгчөө гол руу оруулж чадсан нь ялагч болох юм. Мэдээж ялсан баг зочид буудал, ялагдсан баг майхандаа хоног. Тэгээд хангаас олж үзье. Яг бол надад энэ намайг сая сүүлд нөгөө орсоор тамир сүүлж яах гэж бодож байгаа. Хэнээс айж байна? Тамираа. Тамираа том битэй. Би бол бүгднгээс нээж. За бас шагаагаас бус нөгөө амар том бит байхгүй. Хүнд энэ ч тэгэл хамгийн гол нөгөө шагаач нөгөө дөрүүлтэй. Гэтэ энд нэг тийм зоригтой байхгүй нөө бүгд нач зүрх хүнтэй. Бүгд зүрх хүнтэй. За эднийхээс айж байгаа хүмүүс юм байна уу? Байхгүй хинээс яах хин ч яах. Одоо яхаа энэ энэ наадам угсаа манай наадам угсаа. Барсан алдартай, ганчуу шагаатай, баяраа тамираатай. Гой гой гой. Можуу хоол. Яг гой daарлаа. 3 2 1 Угаачаад гараад ирээ. Угаачаад гараад ирээ. Нэг ус угаачаад гараад ирээ. Өгшөө наанаас гараа. Бандаа шавгаа. Манай тийш зүлг рүү очиж байгаа наа шавгаанаас гар өгшөө. Наа ус руу шавгаа. Нуруугаа нуруугаа Бүр шавхаан дор гэх юм. Юу тайлбар юм а тайлбар. Энэ цэвэрхэн хүмүүс дандаа цэвэрхэн байх юм да. Барсатайгаа бас таарлаа. Тэгээд одоо Барса уучлаарай найзаа. Зүгээр зүгээр. Би одоо ерөөсөө алдрын гарт орчлоо. Бөмбөлгөн дээр гарт нь орсон, усан дээр гарт нь орлоо. Яалчгүй нөгөө нэг газрын татах хүн чинь нөгөө хүн жинтэй хүнийг яалчгүй Хүн дэмждэг юм бэ? биш аахгүй. Энд чинь яг нөгөө тэр нөгөө нэг юу байгаа байхгүй. Техник юм уу те? Техник тийм ингээд түлхэлтийн эсвэл таталтын те. За Тийм байгаа байхгүй. Дэлхийн одоо тайртай байгаа байхгүй. Дэлхийн намайг татаад байгаа байхгүй. Тийм ээ. Ямар тэнийг надад тайргүй. Гурав, хоёр, нэг. Қойшы, шаға қойшы. Шағақша. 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 Юу олон хүүхдүүд ирж байна. Кино дээр гардаг хүүхдүүд л болсон. Манцгээс. Та хоёр тэнцвэлчих юм бол тэгээд мөн сайн байна. Нэг татаад тэр чигтээ явчих юм Би дээр яг өөрөө тэгээд нэг би ингэж нөө хөл нүцгэн. Хөл халтраад одоо. хөөрсөлтөө ингэж Унсан үн шалтгаан бодлоо. хөөрч ирээл тэгэл шууд би дотроо ингээл төрийн сэлбэнэр шөө гэл. Тэ? Би ялгах ёстой гэл гараа ингээл явуулсан чинь өөрөө ирэхгүй ингээл нүх гэ зураал авсан. Тэгэл канон дээр ер нь эхлээд нөгөө нэг зодуу зодууж багшаа гэлсэн санддаг шүү дээ. Яг тийм яг тийм л юм. Гурав, хоёр, нэг. Баруун хөл дээр чинь яг юм байна. За Одоо шилжсэн байгаа. дотроо. Одоо Нэг одоо нэг ингэж хоёр батаас нэг. Нэг, хоёр, гурав, Зүг. нэг, хоёр. Зүг. Зүг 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 зүг. Одоо наа өдрөө. Сайн байна. Зүг юу зүг зүг. Эдний хүч таар цолдож байна хөө гинэ. За. Явуулаарай, явуулаарай. За хоёулаа суларсан байна да. Тамирчид үзэж байна. Нэг. За авсан. Явуул, явуул. Сайн байна. Дуурайд айлгаад байгаа. Бид яг нэг тийм дов байгаад байна тий. Наа чи давнаас тэрчээд байна. Зулаа. Би ч довтон шүү дээ. Ой, яаж өрөөл. Ой болдгоо. Нэг явуулчихвал болчих гээд. Энэ төмөр шүү дээ амар болгож тий. За. За. 1 2 3. Гоё явж шүү. Тат. За. Инээц. 10 нэг. За. Яг зөв. Жоо яг болж шүү. Татаарай. За. За. 3. Нэг чигээр тавьж гаргана. Одоо шүү баяр зүг одоо чи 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 Одоо буруутахгүй юу? Ой бас чанга байлаа. Би ч олигтойхон байх юм болов гэсэн. Би эргээл харсан чи хойн зүгээр баримдын шавраа шавар. Тэгээд инээ дөрөөд байсан байхгүй. Тэгээд Элчсэн юм чи тийм лу гардаг юм. Араас нь харахаар нь шүү дээ. Бас ингэсэн гэдэг хараа бас эвгүй санагдаад байгаа юм чи. Би уул нэг чирж унгаачаад үн матри биш голын матри архираад байна энэ гэж баазар гэж бодсон. Тэгээ өөрөө гусуулцсан л да. Тэгсэнтэй. Тэгээ үнэхээр бодибилдинг хүн шал ондоо байлээ. Тэгээ тэнхэлээ. Мундаг байлээ. Мундаг байлаа, мундаг байлаа. Тэр хэдэн довнуудад ингэ чигтэлж хийчихлээ арай гэж гатлаа. Тэгэхгүй тэр яг ширгэн дээр татах юмгүй байх юм бол тийм үү? Гацах юмгүй татах юм бол нэг угзруулсан тэгэл тэр чигээрээ явчих юм шиг л. Одоо нааша. Энийг чи шууд ус руу оруулаач дээ. 3 2 1 Наач мөлтөрсөн. Жи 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 жи. Жи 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 жи. Моцса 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 моцса. Можоо тэгээд барьж зүгээр сар. Зулаач зулаач. Тамирч байгаа да. Тэгэхэд хэлэн шүү зөө. Аа за одоо судар царцаа. Бодсон шүү одоо явуулаа. Аа одоо яв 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 Ах чинь өргөө. Явуулгаа дээр араа. Хичээл заа. Зүгээр зүгээр явуулж явуулж. Аа за. Явуулж явуулж. Аа аа за. Нэг дэс барих хэрэгтэй байна да. Аа яв. Хөвцсөн байж шүү. Өөр тийм юм. Явж байгаа, явж байгаа, бүгд явж байгаа. За яв яв яв. Аа за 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 одоо за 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 сударчлаа. Одоо тэгинчээд юм зүгээр тэгинчээд тэгинчээд. Байх байхгүй хөвцөө. Алмаг л цээч орсод. Хажуугаар алмаг л. Тийм ээ цээж оролтын эсрэг алмаг. Сайн байна. Сайн байна. За нэг ингэ. За дахиад майхан. Майхан дамх гоё. Майхан шиг сайхан байхгүй шүү. Майхан шиг сайхан юм байхгүй. Одоо ингэж байна майхан донох. Тийм, зуны дэлгэр сайхан агаарт. Чи босоо засч. Та яасан бэ? Тийм ээ, тийм ээ дургуулсан юм. Юу гэж байгаа юм бэ та? Тэмцэн шүү дээ, тэмцэн. Нэртэйгээр нийшээ дагуулж гарч байгаа нүдчих юм. Уучлаарай. Зүгээр мэд зүгээр ахын зүгээр санаа тавьчлаа. Тэмцэн шүү. Тэмцэн гэж ойлгодог. Энэ бол одоо үр сонзон мэт одоо. Онцгой шиг л санагдаад байгаа юм. Одоо энэ тэмцээн биш байсан бол би бол муу ахтай бол унаа л өгнө. Өгөөл руу орж чадах чинь чирээд байсан шүү дээ. Тэр шалбаагийн дунд одоо эргэлдэж ийл шүү дээ. Би одоо матар уу. Цаашаа. Манай хоёр баг бол Харамжгүй ингээд. За цаашаа цаашаа. За яг хөө энэ ялсан юм байгаамаа. За за нэвтрүүлэлт ор ёо. За гэртээ 2000 онд тэр би биний олж харсан байдаг. За тий 20 аж байгаа юм шүү. За энэ хоёр багт бол ерөөсөө яг нэг хоёр багт ерөөсөө яг нэг хоёр хөлн өгдөг нэг нэг хүн байна. Тэр нь бит хоёр. Бит хоёр. Тэгээд бид тэр анх 3 жиг гэдэг наадам дээр танилцсан байхгүй. Хоёр найз болоод манай баян онгорох би хинтих тэгээд танилцчихсан ийм түүхтэй хүмүүс ингээд хоёлоо суучлаа. Тэгээ бид нар өнөөдөр суучлаа. Тэ суучлаа. Тэгээ 2000 он танилцчихлаа гэдэг шүү. Тэ чи чимээгүй байж баяртай. Их үзэгчтэй баяр бат бол аливаа ямиг хорлон сүйтгэх, нураах, эвдэх, эвгүй түлэх юмд аягүй сайн. Гэтэ баяраа дайжгүй шүү дээ. Багийнхаа нэг юм. Баяраа айгүй дайжгүй шүү дээ. Тэгээ өнөөдрийн тэмцээн яг бас урч нөгөө энэ тэгээ гадаа онжих тус бодож лээ. Тэгээ манай найзуудтайгаа бас гадаа онох. Тэмцээний дүрм юм да тийм ээ. Гэтэ манай хонд сураагүй шимэр тэгэл. Үгүй гадаа ч харин дагарт нам явсан шүү дээ. Танаас тэгэл хоолгүй юм дөө. Яах тэгэл хоол өч тэр тамирын мөсийг долоох шахам нэг хоёр чипс олж авсан тэгээд. Тэр тэрнийгээ эм нэр нь манай багт нэр хүн цаг үе ирэхэд ямар муухай ихтэй вэ тэр. Нэг ямар өсөхийн цуглаа мэдв шүү дээ. Сайхан байна. Аль нь ярих юм болтгоо сайхан дуулах уу? За. Юу дуулах вэ? Шууд дуул. Тий за за тгий. Тэгэхэд хамгийн ихний тэмцээн дээр ерөөсөө хоол идүүлэнгүүтээ шууд гүйлгдэг. Яах вэ? Ийм гүүх шүү нөгөө ийм гүүх шээ. Хоол ичээд гүйлгдэг. Энэ арайгүй буруу юм шиг. Гүй гүйдэг нь шүү гэн. Тэгээ гүйлгсэн тэмцээн болсон. Тэгээд тэр жоохон гүйлгдэг. Яа хамаг зэрэг зогсчихсон. Хин төрөж гүйлгэх вэ тэгээд. Боцоо дарах. Наа чи малай болов. Чи бас арай дэндүүлэх нь дэндүүлсэн шүү маж. Аа надад найрдаг мэрдэл харж ирнэ. Бас айгүй харгас харагдчихлаа. Одоо нөө баярагийн хэлдгээр өстэй нохоо шиг чирж ингэж гултчид зоддог гэдэгтэй л адилхан юм болж байгаа. Чавгаан дотор ингэ гултчаад. Бид нар ч бүр ойл болцоо гэд орилоод байх цаашаа гултчаад байгаа. Наад ахыгаа аллаа штэ. Тэгээ юу манай нэвтрүүлгийг ивент гэж оролцож байгаа Тэрэлж Resort World-ийнхандаа баярлалаа. Гой зохион байгуулалт студид ч гэсэн баярлалаа. За гинт сэтгэл өөр болоо явчлаа сайн хэлсэн чи. Өөж өөж үнэлтэй чи. Миний миний ухаан талтай. Аа юу нэг нэг. Аа юу нэг. Аа найрлагч нь бас үнэхээр бас өөрөө Настаа намтаа ахыгаа арай хэцүү дүүсэр нэг өсчихэж. Өмс юм баха. Та өөрөө гол зөвшөөрж байгаа юм. Дугай. Үүсэл бүр өөр юм гол. Тэг яг бид нар 3 хоног 3 хоног өрсөлдөж чинь. Тэгээ 3 хоног ингээд манай бас нэвтрүүлгийн багийнхан манай одоо ингээд фантастикийнхан ингээд бүгдэрийг ингээд бас ая тухтай байлгаж байгаа бас Тэрэлж Resort-ийнхонд бас маш их баярлалаа гэж бас хэлмээр байна. Тэгээд бас ая тухтай сайхан байна. Тухтай байна. Дотор хонж байгаа хүмүүст бүр маш сайхан тухтай байна. Аа хоол хоол сайхан байсан. Аа тий харин би хоолны тухайс ярих юм чи ирэхгүй байгаа. Тэгэхээр өдөр болгон гой гой хоолоор дайлах юм шүү. Баярлалаа та. Баярлалаа та бүхэндээ. Хамтран ажиллахад таатай байна. Ингээд яах вэ? Тий чи нэг л хоцсон шүү дээ. Бусд нэг л манайх хожлоо шүү дээ. Гэтэ өнөөдөр би бодож байсан нөгөө нэг өчтөрийн тэмцээн дээр нөгөө бөмбөн дээр би чамдсаа алуулсан шүү дээ. Тэрэндээ дотроо нэрэл манай гажууг хэлдгээр сэтгэлийн хүчээр мянган гэж. Тийм бодлоо та. Ялчвал тэгэл мөнгө авал эрээ юм улаа өдөл гарна да. Балсараа төвтөлтэй тэр. Нэрээ бид нар чинь нэрээ мөнгөөр уралдаад уралдаад. Мөнгөөр уралдаад. Яг үүндээ ингээд харахад хоёр баг байгаа даа боловч бүгд яг хоорондоо өрсөлдөгч нар байхгүй юу? Яг үүндээ бол. Айгийн аа зарим үгийг мэдэн чинчгэнсэ гойхон намрын өнгө чи үгийг мэддэг юм бэ? Гойхон намрын гэдэг юм аа. Одоо орой ямар тэмцээн болж бас шар махтан хатаах юм байгаа одоо мэдэхгүй. Тэгээд одоо ямар ч байсан тэгэл өгөө аваатай сайхан өрсөлдөөнтэй л Танай багийнхаа тэгэл амжилт хүсье. За тэгээд за за. Би барихгүй. Тэгэхэд би тэрийг харж. Хоёр бэлэн юм. Ах нь өнөөдөр дүүдээ массаж хийж өгнө. Яг яг ахтайгаа бус нөгөөд нь хийчихье. Өгөөл дүү нь хийчихье. Ингэж болгоо хоцсон ч гэсэн ингээд бас нэг тэмцээн дээр хоцсон ч гэсэн би хийж болох уу? Ингээд өөрөө царчуулах уу? Уучлаарай, нэг санаа байна. Хүнээ шилжил даа. Яасан бэ? Гоо зүгээс завгүй байна. Яваа цаашаа. Яг явцгаа цаашаа. Дүүгөөс битгий. Масажистээс шилжил даа. Юу яриад байгаа юм бэ? Бид хоёр одоо нэг хүн болсон. Тэнд модигоо бид нэг хүн болох ямар ч юм үндэсгэн болох. Би олон баг ясан багийн хүн бохгүй юу? Можхов дээр гисэн. Оо. Ошугай сая тэгсэн. Ах нь их үү? За яваа. Яваа. Минь дүү. Юу шамсаа санах гэж. Дүүнэртэй болсон. Хадруулаа гэж бодлоо. Яа цаана чи. Бити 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 хэрэгтэй. Хөрги ядаж чөөр янта. Ядарч юм да. Аа жоохоо тий. Энэ мэдрэлийн цэгүүд чи одоо амар идэг гэж байна шүү дээ. Энэ энэ минь ингэ шүү. Сүрч сүрч мэдэр зүгээр. Сүрч өө зүгээр бас. Хөөй. Яа та. Зүгээр зүгээр би болчихъя. Чи зүгээр бай өөй. Яхад. Ээ, найзууд нь хатуу газар унтж байгаа шүү дээ. Танах гэтээ бас нэг хожиж байгаа юм шиг нэ зовоож байгаа юм шиг. Жараач байгаа юм шиг зоолж байгаа шүү. Одоо ч залуусаа. Залуусаа. Аа? Жаахан чимээгээ идэхгүй. Яа. Үнээр ярьж өгч байгаа юм. Бодуулчлаа шүү дээ. Аа. Япалсан байна. Хамаг хараа мэдрэлийн эсэс чихний онгон дээр байдаг гэдэг юм шүү гэж байгаа. Бүтэн миний массаж хийх гэсэн юм шиг байна. Болчих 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 болчих. Массаж хийх болчих. Чи зүгээр байж л та. Хөөе. За за баярлалаа баярлалаа. За хамаг хоёр өөрчлөө. За очиж мó одоо юу гэдэг харъя. Тэнд хоёрыг харъя, бөөнөр харъя. Энд ч одоо оюуны массаж. Йой. Чи яг. Чи яг. Би хоцсон миний бороо. Одоо юу шивтэй. Яа яа нэ. Яа яа. Иш иш доош хараад тавьчих. Жон зөө. Гүй чи одоо гоё массаж хийлээ. За чи одоо энэ дэр бүр гоё ингэ хэвт. Мэрэгч ямар тийм жаа. Чи одоо ямар ядрахтай. Зүгээр хэвтээ штэ наана. Тамын таглаа байна наана. Яа, бүсгүйний чигтний ус аим үсч. Аим үсч. Одоо мэд сайхан ингэ сайхан ингэ массажлал зэ. Яа яа. Өө чи зүгээр доош харж л та ямар ядаргаатай. Яа чи нэг. Оо тий сайхан. Яа яа. Яа л та. Яа яа. Энд чи гоё байдаг байхгүй дөө тий. Хоёргийн тарааж байна. Одоо энэ гоё юм юм. Харин чам орсон. Энэ хараа энэ чинь ингэж хуян тардаг байхгүй дөө. Мөөхө тэмцээний ялагч баг оройн хоолоон амтрахын зооглож байна. Хоёр өдөр оройн хоол идээгүй найзуудыгаа үнэхээр өрөвдсөн бололтой. Гэхдээ хатуу найруулагч тэдэнд тийм ч амар хялбар хоол өгөхгүй л байх та. Нариулж яг нэг хоолноос юмнууд ягаад нөгөөдөө юм хөө. Яах вэ? Тэгвэл бас арай. Үгүй нариулаг Гэтэ нэр тэгвэл тэгэлтэй найж явах юм уурт олцсон тий. харин тэр уурлаад байгаа байхгүй юу? Одоо Над руу Хүн хөлсүүд уурлаа шүү. нэг юм хийчихэл тэгэл над руу нэг тийм жоохон уур сарцар харагдав. Хар яр хийх маягтай. Одоо хоёр бол анхны өдөр шүү дээ. Амар цоглог байсан те. Цоглог мөглөг байгаа. Өсөд мөсөд гэсэн өнөөдөр нэг юм ярихгүй л байна л. Түрүүн тэнд таарна л шүү дээ. За тэгвэл тэгэл хэдүүл энэ хоолноос тэгвэл Та нар дүүл нэг жоохон хоол ячих. Би тэрийг нэг өчтөр тоглоосон хоол юм. тийм бас зүгээр өгөхгүй те. Зүгээр өгөхгүй бас нэг Тэг зөв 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 Тийм зөв зөв зовоож өгнө. хөө. Тэгээ өгнө. Болж байна тий. Тэгтээ бид нар эхлээд нэг сайхан хандлаа идэх. Тэгээ үлдэгдлээ л Үлдэх нь үгүй юу? Үлдэхгүй л тэр л үзсэн. Тийм ээ. Наад надад очихдох уу? Тэг юм ээ. Юу нэг хам. Найзуудаа ингэсэн. Манай манай нинжин сэтгэл багийнхан маань Үгүй ингэсгээр сонсч амар хатгаа. За Тий, нинжин сэтгэл багийнхан маань бас 2 хоног найзуудаа яаж хоолгүй байлгах вэ? Тэ? Тэгээд хэдүүлээ. Тий. Хоолноосоо өгөө гэдгсэн чинь найруулагч за зүгээр бол өгөхгүй. Ямар нэгэн хийлэгжээж өгнө гэсэн баггүй юу? Тэгээд тий, одоо ингэн та нар энэ тестний бөмбөгийг ширээн дээр ингээд ойлгож шидээд тэр аймууд руу оруулах заяа тий. Оруулах юм бол нэг пицца аавна, нэг хуушуур ч юм уу сонгоод аавна заяа. Өөрөөс тий, зүсэм шүү. Зүсэм. Тий, энэ чи өөлөд боллоо шүү дээ. Зүсэм юм уу? Зүсэм тий. Нэг хэсгээр өгсөн болдгоо юм уу? Тий, тэгээд усаа. Юу аавна заяа. цагаан руу нь оруулах яхаа. Цагаан руу нь оруулах юм бол даабал нэг пицца нэг хуушуур устайгаа. Шууд. Тэр Тий. тэр салаад салаадны учиртай. Салаадыг бол тий бас яг хав салаадан дээр шидүүлчихэлтэй тий. Тийм болж чинь тэгээд Салаадаа зүгээр Тий. хоос өгч штэ. Ерөөсөө амархан шүү манайхан та хэд маань үгүй бид нар бол өгнө шүү дээ зүгээр өгчих гэсэн юм а жоохон илээд. Анц анц нь ойлгож байгаа анзаа ёо. Тэг чи тийм. За явцаа. За бригад урагшаа. За нэг эхнийх байдгаа. Тий. Энэ юу хийж байгаа чи? Юу хийж байгаа? Сая санамсаргүй. Чи бууны хүн. Шан сүүлийн боломж. Юу ингэ явслаа штэ. Өөрөө чи шагаа Хоолоо бодчихоор ийшээ оруулах гэж байна. Чи хоолоо бодчихоор хоол бити бод. Хоолоо бодчихоо. Өдөрний хоол шингээгүй штэ. Эний багаас асуу. Чи хамгийн найдвар шүү дээ өгнө. Шагаа. Чи чи бууны хүн. Бууддаг хүн. Энэ орцсон. За дараагийнх нь хий. Шууд цагаан яруу гэрээ. Бага чи өнөөдөр чиний өдөр. Яа ингэж. Ингэж ингэж ойлгож идэв шүү заавал. Тэр ингэж байгаа. Амар хичээг хэрж байна. Тийм ээ. Сая Хичээгээд хоолоо мартлаа. Сая тийм ээ. Сая тест дээр айгүй өөр юм биш үү? Ингэж ойлгох юм уудаачаа. Энэ чинь нэг ойгоод орох гэдэг юм боллоо. Үгүй нэг оргоно ч амар өндөртнө. Нэг за Нэг ой. Тэгвэл Чи олон ойлгох гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр чи Сүүлийн чи ингэж хийсэн дээр юм шиг байна. Өмнөх хоёр чинь энэ штэ. Яг энэ шиг шижиг байсан штэ. тэгээ чи за яг бид нар туршлын тулд орж хоёр хийсэн. За тамира. Ингэх юм байна ангигаар. Дугаа. Бид нар оруулахгүй л яах юм. Оруулахгүй бол групп идэнэ гэсэн хоолыг. Тий. Аавш. Хоол бодохгүй угаасаа. Тий, хоол бодохгүй. Зүгээр энэ бол тэмцээн. Тэмцээн. Зүгээр л өөр чи чадна шүү дээ. Чи зүгээр баг харахгүй шүү дээ юм чи. Энэ ин штэ. Нааталт нь ойлгож За за ингэ залбирцсан. Хоёр алдсан алдсан ингэ. Өө, найруулагч шууд идчихлээ шүү дээ. Тий, алдаад. За, наа чи байж л да, бид нар идэд идчихлээ шүү. Тэгээ аваад байх юм. Тий, хийхгүй л аваадах юм байна шүү дээ. Одоо тэгээд Юу өндөр За одоо ойлгосон. Одоо ойлгосон. Бас зөвхөн бөмбөгнөөс одоо нэг бүрэн талаач чи яа. Яг л нөгөө хуушуудад ойлгож сууж болох уу? Гоё хаттай байна. Чи наатгаа тавихгүй байсан наа чи хараа. Оо тийм. За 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 за. За ингэ тэл. Алдар группийн нэг идж байгаа нүд бас аваараа манайхаа заяа сул төрсөн үү. Найруулагч эднэр дахиад нэг нэг боломж олох чил дээ тхүү. Хэрвээ авахгүй бол тийм. Дахиад л хоолгүй хоног шахлаа. Хэдий өрсөлдөгч гэлээ найзуудыгаа хоолтой болж байгааг хараад үнэхээр их баярлаж байна шүү. Алдраа минь чи өнөөдөр ямар ч байсан нэвтрүүлгийн багийнхныг панаалдах хэрэггүй л боллоо. Миний энүүгээр нороод байна доогуур. Энийг яагаад дэлгчээ айц. Харин хаахгүй яваад гисэн юм шүү дээ. Энүүгээр одоо манай ядч манай мага ингээд нийл уус. Ингээд салфитгэр арчаал байж. Сайхан байна өө, сайхан байна. Хай чи нэг шинэ хэлдэг. Аа. Баяр чи машин давтах юм. Харин надад онч машин онч юм шиг. Үгүй шинэ бороо зогсохгүй л яах юм. Нэр ингэж болох юм. Нөгөөд яаж идэв юм бэ? Дүү. Нөгөөд яах вэ? Байж л байгаа л гөргөж аваа. Хөө. Гадаа бороо орж байгаа чи нөгөөдийг оруулах уу? Аа, гадаа бороо орж ийн. Нөгөөдийг оруулах уу? Гуйгаад Хүшээ сая ярина уу? Фейсээр аатар бороо орж ирсэн. Тэр нь хаашилж байгаа юм биш үү? Ор эхэлсэн биш гадаа. Тийм. Аа, гадаа энэ орж шít. Яах вэ? Тэгээд. Хонуулч л да яах вэ? Жоо затрийг л дээ. Тэгээ ярьж ч тэр уцаар ороод ирж хэлж штэ. Гэхдээ энэ найрлагч чинь толгоос өсөрч энэ хажуу зогсож байна гэж. Яах юм? Наа найруулагч чи эвгүй найруулагч лээ. Дүрэн бол дүрм штэ. Ирчүүдийн долоон хатуу штэ. Чи машинд байхгүй. Норсноос айсан л да. Хам тонох гэдэг юм аа. Чамд ерөөс аим шиг ил аим шиг юм ярих уу? Гэтэ одоо энийг хэдүүлээ хаалтсан юм майхан бол цоохоо борхоо бол биш шүү дээ. Тэ найруулагчаа. Тэ. Жоохон духгүй л гэсэн дээ тий. Дуутай тэнгэр хургвэ. Цуутай хүүхэн хуримгүй гэж одоо гэж зогсноо. Миний өгчин ч өнөөдөр игэлгүй байгаа шүү. Чиний өгч нэг л биш л яваад байгаа юм шиг. Орох уу? Тийшээ. А? Яаж? Түр яавал ч Гоё юм биш тий. Хоол мол өгсөн юм чи бас биднийг хоноолж моноолчихгүй байх та нэр бас. Зэр шиг юм уу? Хил амт нэр. Хил амт нэр. Тэгэл алдрaan зээ зээ зээ. Тий айсгүй айгүй бол одоо тийм юм өгүүл ингэ тийм юм хийвээ Тэгвэл инг минг ёо. Мэдээ дуннаа. Тэгснээс ног тоос дээрээ. Бодхоос жоохон. Нэг кино үзэх үү? Ганц кино. Жинхэнэ кино үзэх үү? Хоёроо. Яа, энийг хараа Энийг хараа штэ. Яасан. Нааш Зүгээр хараа штэ. Зүгээр зүгээр зураг тасхад юу гарч байгааг хараа штэ. Шаа. Ахад байгаас таа. Тэр нь юу? Тэр нь юу байгаас таа. Тэнд байгаа ах энд байгаа штэ. Аа. Тэр нь юу байгаас. Шагаа. Тэр хизээ орсон. Өнөөдөр Тийм. өнөөдөр бас орж байгаа. 5 сарын 5 сарын 16-нд нэр 5 сарын 16-нд манай Зура гэдэг уран сайхны кино нээлт болно. Тэгээ тэрнээс өмнө бас энэхүү нэвтрүүлэг маань ч гэсэн манай киноны промо болж хийгдэж байгаа. Тэгээд одоо яг ингээд харсан ч бас гоё юм тий. гоё юм тий. Тэгээ бас нөгөө яг кино театраар нээхгүй ч гэсэн онлайн нээлт хийж байгаа ч гэсэн бас жоох Огшлох юм байна. огшоо сандраал за яах вэ кино маань таалагдах болов яах вэ гэл ямар нэгэн бүх уран бүтээлийн араас л бүгд л тэгж огшдог л та тий. Би чамайг бичвэр юм даваад ирсэн болохоос хүн алаадах гэсэн үү? Улсын хурлын гишүүн дорж хоолоогоо боомлон амиа орсон байдалтай олдсон талаар Баттай их сурвалж Чи ганц хийлээ. өдөр хэвлэлээр бөмбөгдүүдэд үхлээ юу? Надтай үзмээр байна. Оронгоор нэргүүлсэн. Хүүгийн мас. Би одоо хинт итгэх юм? Трейлер чинь бол киноны хамгийн анхны танилцуулга шүү дээ. Тэгээ тэр танилцуулгыг хүн яг хэрхэн хөрөх үү, яах вэ хөө хүмүүс юу ярьж гин, юуны талаар ярьж гин гээл те. Тэрнийг ингээл харж бас Facebook-ос нэлээл ухлаад тэгэл бас гайгүй хүрээлэх шүү шүү дээ. Камера гол дүр тоглосон шүү дээ. Аа. Можи хоёр. Үхүү. Гол дүр өөхөх үү? Одоо би яг юм хэлэх үү? Хэлэхгүй. Би нэг л юм хэлье. Би нэг л юм хэлье. Үгүй болохгүй. Унтцгаая. Тэгээ чи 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 ярьчдаг шүү чи. Гэтэ ингээл ийм гой бороо мороотод майхан тонохчил жинхэнэ аялал үстэй. Дурсамж дурсамж. Тэгэл нэг араад хотоос дөрвөлжин байшингаас гараад дөрвөлжин байшин нэр амар юм тий. гоё юм шиг байна. Төөрч явбал газар үлдэж байна гэж бодож байгаа шүү дээ. Төрч. Би төгөө. За эдүүд ийш хараа даа. Эддэ мөнч хүнд өдөр байлаа да. Бороо шаагсан хаврын нэгэн өдөр инхүү жаргалаа. Маргааш их тулааны сүүлчийн өдөр шүү дээ. Хичээгээрэй. Үлгэрийн цэвэр шүүн.